Жамуха. Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаад өгөөч хүмүүст. За, намайг Дорнод аймгийн Баян-Уулсын 2 дугаар багийн малчин Одонгой номын Данцны Жамуух гэдэг хүн байна. За, хэд дэх жилдээ сор харуулж байна? За, би 20 оноос чинь 5 дахь жилдээ харуулж байна. За, сор юу нь хамгийн их сэтгэлийг чинь татж ингэж сонирхсон? Энэ сор руу орох бол миний сэтгэлийг татах юм бол олон байгаа. Тэгээд эхний шалтгаан бол манай авга ах Лувсангүрийн Энхбат гээд аймгийн хүндэт мэргэн авга ах маань харуулдаг байсан. Дараа нь миний ах Баатар төмөр сор харуулдаг болоод. Тэгээд л би ер нь хажууд нь сууж байгаа л энэ Бурятын ер нь өв соёл, үндэсний өв соёлыг ер нь авч үлдэх, энийг бас харуулж явах бас эр хүний бас нэг хиймээр гэж бодож сорд орсон. Энэ жил сая хэд онов? Аа, сая эхний онсон дээр нэг 3 4. Аа, гайгүй сайн оносон юм шиг. Аа, за. Ер нь юу юм бэ? Хамгийн өндөр амжилт хэд байсан? Аа, өндөр амжилт нэг 30 гаруй 40-од л. Аа, хэдээс билээ? 64 сумаас Бурят. Аа, за. Бурят халхын гол ялгаа нь юу вэ? Харвааны? Аа, гол ялгаа нь бол зай нь хол. Бурят сор бол 45 30 гээд хоёр зар болсон. Халх бол 75 метрээс баснаа. Аа, техник өөр болоод явчих нь шүү дээ. Техник бол ер нь бол ойролцоо. Халхыг харваа гэж бодож байвал миний бодлоор бол Бурят сорыгаа эхлээд төв болгоод арын задаргаа техникээ зөв болж сурж ээж халхыг харах нь зүйтэй байхаа гэж боддог та. Хэзээнээс халхыг харъя гэж бодож байна? Аа, одоо тэгээд л энэ сор аймаг сумдуудын ой дамжиж ирээд л ер нь тэгээд л жигдрхэн байвал халхыгаа харуулж эхэлнэ. Эхлээд Бурятаа 3 4 жил үзэж байгаа тий. За, энэ жилийн хамгийн зорилго ч гэдэг юм уу, төрүүлэн ч гэдэг юм уу, ямар нэгэн зорилго байна байгаа л байх л та. Аа, мэдээж хүн болгонд бол зорилго байгаа. За, энэ жилийн зорилго нэг эхний тав ч тий, эхний нэг 10 дотор ч юм уу нэг харвана. Тэгээд л яваа яваандаа техник бол сайн болоод жигдэрч ирвэл бас хүний амжилт бас хэлж мэдэшгүй. За, амжилт хүсье. За. Баярлалаа.